Хиймэл оюун ухаанд суурилсан програм эрүүл мэндийн салбартаа тэр дундаа Монгол улсад нэвтэрч эхэллээ. Интермед имлэг Израилийн Зебра компанитай хамтран Монгол улсад анхудаа хиймэл оюун ухаанд суурилсан үйлчилгээ нэвтрүүлжээ. Энэ хиймэл оюун ухааны програмаар дөрвөн төрлийн эмгэгийг тодорхойлох боломжтой. Гэлтонгийн хөндөд шингэн хураах, цээжний хөндөд хий хураах, тархинд цус харвах, нурууны дарагдлын хугарлыг оншилдог боллоо. Хиймэл оюун ухааны алгоритмын алдаагүй болон найдвартай ажиллагааг хангаж, иргэдэд хамгийн чанартай дүр сонирхолтой хийж байгаа юм байна. Мөн давхар эмч нарын хяналттай ашиглагдана. Хиймэл оюун ухааны төхөөрөмж нь үйлчлүүлэгч шинжилгээнд орлоо 5 секундын дараа хариуг эмгэг хэсгийг тодорхойлох чадамжтай байдаг байгаа. Хиймэл оюун ухааны дараагийн нэг давтал нь хүнээс шалтгаалгүй human bias-ыг бууруулж өгдөөр онцлогтой. Тархинд цус харуултын үед хиймэл оюун ухааны алгоритм нь маш бага хэмжээний тодорхойлолтуудыг хооронд нь харьцуулж эмгэг хэсгийг тодорхойлдог. Уг тодорхойлолтууд хүний нүдэрч заримдаа харагдах боломжгүй байдаг байна. Хиймэл оюун ухааны энэ програмыг яаралтай тусламж хүүхдийн болон гэмтлийн эмчнэр ашигласнаар тэд эмчилгээтэйгээ уялдуулж хурдан хугацаанд шийдвэр гаргах давуу талыг бий болгож байна. Интермед имлэгийн дүр сонирхолоос гарсан иргэдийн онош, имлэгийн нэгдсэн сервис тадгалагдаж шаардлагатай эмчилгээний үед эмчнэр PACS системээр солилцож болдог байна. Ийм систем шинээр нэвтэрч байгаа нь хиймэл оюун ухаан суурилсан програмтай уялдсанаар иргэдийн авах эрүүл мэндийн үйлчилгээ илүү эрчимжтэй юм байна.